Дараа янзын хөөрхөн байгаа сте. Би яг ийм стил дуртай байхгүй юу? Би нэг бидэхгүй эмиг авч байгаа байхгүй юу? Авсан чинь guys амар том. Одоо энэ хардаа амар том байгаа байхгүй юу? Ийм. Тийм том өмдийг яаж хөөрхөн styling хийгээд бариулах уу? Заавал belt хийхгүй ч гэсэн те. Энэ дэр гой зохих belt байхгүй байх гэж магадгүй шүү дээ. Тэгвэл яах вэ гэвэл надаа энэ өнгө өнгөөр нэт байхгүй. Уг нь бол би энийг яаж хэрэлдэг вэ гэвэл энэ өсөндөө ялгаж байгаа шүү ингээд ийм ингэх туртай л да. Туртай болоод аль дээр авч ирсэн л да. Өнөөдөр бол өсөндөө бандана хийхгүй энийг зүгээр ингэж ингэж ингэ чин заяа. Guys. Одоо ингэл муухай. Яг хажуу талдаа. This ийш ингэж. Ингээд энийг боочин guys. Ингээд. Боовол яг надад ингэж таарч. Ойлгож байгаа шүү дээ. Ингээд харуул мэдэгдэж байгаа мөртлөө боогоод энүүгээрээ ингэж хаагаад ингэж тавьчвал яг гоё хөөрхөн styling хийж болж байгаа. Хөөрхөн аас тээ. Зөв албаар л хажуу талдаа styling өгсөн юм шиг тийм харагч байгаа сте тий. Тийм шиг үү guys? Энэ point амар хөөрхөн юм аа. Thank you guys. Харж гисэн баярлалаа. Bye.